Өглөө иш тэрнэ, тэгэл өдийн цай, хамгийн эхний өдийн цай 10 10-аас гардаг. Тэгэл хойшоогоо 10 50, 10 10, 10 50, тэгээ 11 40, 12 20 гээд нийтдээ дөрвөн завсарлагаан байгаа. Аль болох хүүхдүүдэд нөгөө зутан, тэгээд хоёрдугаар хоолнууд гэх юм бол дандаа нэг тустай нөгөө юунууд байдаг штэ, махан тустай, юун тустай, нөгөө хүүхдүүд сэт хоол гэдэг утгаараа идэх сонирхлын төрүүлэх тийм хоолнууд ерөнхий голчлон хийж байгаа. Тэгээд махны сонголт гэх юм бол үхэр, хонь, дахиа. Эцэгчүүд нэг үе бодвол бас хүүхдийнхээ хоолтонд анхаардаг болсон байна. Тэгээд гэртээ ч гэсэн аль болох үржил шимтэй юм өгөхийг зорддог болсон байна. Ярианаас бол анзаархад бол эцэгчүүдтэй хандаж уриалж хэлэх зүйл гэх юм бол юу яагаад ч аль болох бэлэн юу юмар биш, одоо хүүхдүүдэд шимдэжээлтэй гэдэг нь заавал үнэтэй материалах шаардлагагүй, зөв аргаар хоолой боловсруулж өгч байгаасай л гэж хүсэж байна.